Та тухтай амарч чадахгүй байноу. Таваас дээшл хэрэгэлсэн матрасанд нэм бактери үржиж, харшил, астм, экзим үүсгэх нөхцөл болдгоо. Матрасаа шинжлэх цаг нь болжээ. Танд Roman Visa брэндийн матрасыг санд болгож байна. Хүлэрч халууцдаг хүн зөрүүлсэн сэрүү матрас, даардаг, цус багадалттай хүмүүс зөрүүлсэн дулаа матрас, тусдаа үүлэгцэн гам бүштэй хэлбэр хадгалагч борлоонтой дээд зэрэглийн уян матрас. Та өөр тохирсон матрасыг Next Maple-ийн салбар дэлгүүрээс сонгоод аваарай. Roman Visa брэндийн албаны борлуулагч Next Maple.